Урагшаа харангуут өндөр уулс, баруун тийш харангуут дахиад өндөрлөг уулс. Үүлтэй найзлаа нөхөрлөөд явж байна. Сургуулийн хүүхдүүд яг үүл над руу орж нэвчин шингэж байна. Үй армийнхаа. Яа, усгүй харагдаж байна. Yogi said, like, first follow the path of ahimsa, second follow the path of truthfulness, and third follow the path of asteya. Asteya means non-stealing. Do not. Өрчилгчийн ханамж бол 89 цаа чинь ер нь бол одоо хэвийндээ бол хамгийн доод 95 байх хэрэгтэй. Ариун цэврийн өрөө бизнес газрыг эрнээд дуусна. Намасте. Буцаагаад ууршаад үүл болдог.